За эрхэм хүндэт тар өдөр сонирхогч найз нартай энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд өнөөдөр хэдүүлээ ойрын 3 сард бид нарын бодож байгаа ажил төрөл маань тий одоо сургууль соёл маань визний гаргалтч гэдэг юм уу тий хүмүүсийн одоо нөө амжиргаа дэвшлүүлэх гол зүйл маань мөнгө байдаг. За тэгээ мөнгө дээр бодсон ажил маань ойрын 3 сард томоохон бодсон ажил маань биелэх нү. За тэгээ саад болоод байгаа зүйл юу вэ? Анхаарах зүйл юу байна гэдгийг товчхон тий маш товчхоноор харахыг хичээе. За тэгээ зарим хүзрүүдийг энэ би бас нөгөө ерөнхийдөө уншихгүй өөрийнхөө одоо харж байгаа гол хүмүүст хүргэх ёстой гэсэн зүйлүүдээ хэлээд явчихна. За дутуу унших юм бол одоо хүзэр дутуу уншлаа гэж бити уурлаарай. Та нар маань өөрсдөө мэддэг болвол тэндээс өөрөө хараад явчаарай. За бүр огт мэдгүй байгаа хүмүүс нь яг миний хэлж байгааг хүлээж авахд бол хангалттай болох байхаа. Тэгээ ер нь бол би нэг тийм сүрэг одоо жишээ нь ритмтэй зүйлийг анхааруулад явчихна. Эерэг байх юм бол би тэрийг дэлгэрүүлээд явчихна. Тэгээ ер нь та нар маань миний энэхүү мэргийг авах гэхийн ухаанаар л хандна. Би бол нөгөө дандаа хэлж байгаа те төгс төгөлдөр хүн биш ээ те алдаж онох юм надад зөндөө байдгаа зөв би хоббигоороо энэ мэргийг хийж байгаа. Тийм болохоор та нар маань үзэх сонирхол байх юм бол алдаа оноотой минь үзчихэд өөрсдийнхоороо дүгнээд ингэж байгаа юм байна гэд нэг хүнийг нөгөө ингэ шүүмжлээд буруутгах гад ингэ нэг ядаал те ингэ чи дутуу уншлаа энэ тэр мэрээ гэд тийм үзэл бодолтойгоор миний мууг үз гэж орж ирж байгаа бол миний энэ channel руу битээ орж ирээрээ би тэрийг хүсэж байна. Би өнөөдөр subscribe надад их дарсан уу дараагүй байна уу надад бол чухал ш. Би зүгээр л өнөөдөр өөрийнхөө хоббигоор энэ зүйлийг хийж байгаа. Ямар нэгэн мөнгө олохыг би хүссэн тийм хүсэл ирмэлзэл байхгүй. Нэг хүнд ч гэсэн гоё сэтгэлгээ төрүүлэхийг хүсэж энийг хийдэг байгаа шүү. Тийм болохоор та нар маань ерөөхдөө анзаарж байгаах би нэг видео олгон дээрээс лайк дараарай, subscribe хийгээрэй, тийм эможи явуулаарай гэж би байнга хэлдэггүй байгаа. Та нар энийг анхнаас нь анзаарсан байх. Намайг одоо олтол үдээ олтол нөгөө харж ерөөхдөө сонирхож байсан хүмүүс бол мэдж байгаа. За тэгээ айгүй олон юм ярьсанд уучлаарай. За хэдүүлээ одоо өнөөдөр айгүй ирч хүчтэй. Тийм болохоор ойрын үед одоо нөө бидний бодож байгаа ажил одоо яг хэрхэн байх нь гэдгийг хэдүүлээ харъя. За эндээс хэдүүлээ 3 үзэр сонгоё. 3 үзрээр явна. За эхний үзэр. За эхний үзэр юм. За хоёр дахь үзэр. За хоёр дахь үзэр юм. Вау. Бүгд яг энэ юу байж чинь. За 3 дахь үзэр энэ гарч байна. За харагдаж байна. Бүр амар дээр тавьчихсан. За эдгээр 3 хүзрөөс сэтгэлд таалагдж байгаа, таарж байгаа нэг хүзрээ сонгоорой. Өнөөдөр хэдүүлэнгийн өнөөдрөөс хойш 3 сарын дотор хэдүүлэнгийн ажил үйлс хэрхэн бүтэх нь ямар хуучин хандлагатай байх нь те саад болоод байгаа юм юу байх нь анхаарах зүйл юу байх нь гэдгийг таараа хүзрээс харъя. За ингээд сэтгэл таалагдж байгаа нэг хүзрээ сонгоорой. За амжилт хүсье. За нэгдүгээр хүзрийг сонгосон хүмүүс маань одоо мэргэндээ анхаарал хандуулаарай. За ер нь бол нэгдүгээр хүзрийг сонгосон хүмүүс ойрын үед их том ажил хийх гээд ерөөхдөө бэлтжиж бас магадгүй. За тэгээд энэ оюуны хөтөлмөр хийдэг хүмүүс ээж байх бас боломжтой. Дээрээс нь бас ингээд томоохон үйлдвэрлэл явуулж байгаа. Тэр зар сурталчилгааных ч юм уу, компани ч юм уу. За нэг бол одоо уран зураг, барилга байгууламж барих гэж байгаа тиймэрхүү хүмүүс бас байж болно. За ерөнхийдөө талын л маш олон бизнесүүд харагдаж байна. За тэгээ бас нөгөө юу хүнээс одоо том хүнээс мөнгө зээлэх буюу одоо нөгөө юунаас банкнаас одоо зээл тусламж авах ч юм уу тэр тийм талын хүмүүс байх илүү харагдаж байна л да. Тэгээд ер нь бол оюуны хөдөлмөр хийдэг хүмүүс бас голчлон байна энд бас нөө одоо ингээд биеийн хүчний хөдөлмөр эрхэлдэг хүмүүс бас байгаад байна. За эдгээр хүмүүс маань хүнээс авах авлагатай гэхээсээ илүү хүнээс мөнгө зээлгэж байгаа хүмүүс бас их харагдаж байна. Тэгээд анхаарах зүйл юу вэ гэхээр та болохоор одоо жишээ нь өөрийнхөө дотоод сэтгэл санааг айгу сайн өргөж засах хэрэгтэй. Өнөөдөр одоо яг юм хүзрийн мэрэг үзэж байгаа шиг одоо өөрийнхөө шүтдэг одоо хэрэгэст ч юм уу боддгийн ч юм уу тийм лам хурд үзүүлээд
одоо засал энтер хийлгээд тэ жоохон дотоод сэтгэл санаагаа жоохон зэгцлэх хэрэгтэй байна. За тэгээд та одоо жишээ нь маш сайн ажил хийж байгаа л та. Хийж байгаа зүйлээ аюул сайн бодож ажиглаа. Хин танд туслах вэ? Тэ одоо тэрийг аюул сайн ажиглах хэрэгтэй гэж байна. За нөгөөдөөр одоо таны эргэн тойронд чинь нэг тийм хамтрагч партнер байгаад байгаа байхгүй юу? Танд туслах нэг хүн байгаад байна, байхгүй шал байгаад байна. Тэрийг та харахгүй байгаад байна. Тийм болохоор тэр одоо туслах хүнээ энэ 3 сарын хугацаанд сайн бодож байгаа олох юм бол ерөнхийдөө тэр хүн таны бизнесийн хамтрагч ч юм уу танд одоо уулзах байгаа одоо хүн зээлийн хилцсэн хүн ч юм уу тэр хүмүүсээ ямар хүнтэй нуулзал одоо надтай энерги тарах нууч гэдэг юм уу тэр талаас нь бас айгүй хараад одоо ингээд ажиглах нь шүү дээ юмыг аюул сайн ажиглаж хийгээр энэ хүн одоо жишээ нь бизнес дээр бас нэг гоё сонирхолтой зүйлүүд байдаг шүү дээ одоо энэ хүн ингээ гадаад өнцгөөс нь харахаар нэг иймэрхүү юмд сонирхолтой иймэрхүү хүн байв шүү. Энэ талаас нь илүү ингэж сонирхолтой талаас нь илүү ярихын тулд би ямар үг хэллэг ашиглах вэ гэдэг юм уу те хүний нөөцийн менежертэй уулзч ажилд орох гэж байгаа бол та нар тэр хүнийг бас гадаад өнцгөөс нь ажиглаад би нэг ийм сонирхолтой ийм хүн байгаамаа. За эсвэл болвол та зээлийн мэрэгчлэлтэндээ уулзах гэж байгаа бол хараад одоо ингэж ерхий хідэн насны хүн байна, ямархуу байр суурьтай хүн байна гэдгийг хараад ерхийдэнд өгнөд те тэгчингүүтээ энэ хүнтэй яаж ярих уу гэдгийг аягүй сайн хүнээр нь дамжуулж ингэж одоо харьцаж байгаа хүнээрээ дамжуулж маш их ажиглалт хийгээд тэр хүнтэй мэдээж нөгөө ажил бүтээгч байгаа юм чинь эсрэг талын харилцагчаа маш сайн одоо судалсны үндсэн дээр харилцаа үүсгэрээ гэж одоо ерхийдөө энэ анхаарах зүйл гэдэг дээр гарч ийн. За тэгээд одоо нөгөө ээж аваасаа ингээ мөнгө авах гэж байгаа ч юм уу эсвэл сургууль соёлоо солих гэж байгаа ч юм уу тий. За тэгээд иймэрхүү хүмүүс яг энэ хэсэг дээр хэл уншиж байгаа шүү. Тийм хүмүүс байгаа штэ. Тэр хүмүүс маань болохоор ерөнхийдөө бас л нөгөө ээж аавын харилцааны тэр асуудал дээр маш сайн анхаарат гүн ажиглаж аваад харьцах юм бол бас таны айгу ухаалаг сонголтууд болж байна. За нөгөөдөөр бас энэ доор ингээд тий энэ айгу их ингээд нөө ажил хийгээд ингээд мөнгнүүдийг өнгөлж байгаа сте тий та өөрөө ингээд тийх боломжтой байгаа байхгүй ажил хийцэн. Тэгээ тэрийг одоо ингээд өнгөлөөд за одоо яг энэ эцсийн шатанд нь ингэж шүү гэдэг дүгнэлтээ айгу сайн хийх хэрэгтэй. Тэгэхгүй болохоор энэ хүзэр ингээд буруу хараад гараад ирсэн байгаа гэж би бол бодож байна. Тийм болохоор ингээ хараа сайн өнгөлөөдөх юм бол энэ эсрэг тал руугаа хараад маш их гялцаад те айгу олуулаа ингээ гарч ирээд олон ажлууд чи юм хэсэгттэй болох нь шүү дээ. Тэгэхээр айгу сайн дүгнэлт анализ хий, айгу сайн дүгнэлт хий тэрнтэй уулзвал ингээ энэ бичиг баримт зүг байна уу, дутуу байна уу, энийг яаж хийх үү гэх эхнээс нь бүгдийн сайн шалга. За тэгэх юм бол энэ хүзэр чинь ингээд эргээ харнаа. За тэгээд дээрэс нь энэ хараа юу байгаа хгүй юу? Дотоод ингээд та ингээд энэ дээр ингээд ерөөхдөө ингээд харахад хараа өөрийнхөө нөгөө дотоод сэтгэл санааг ингээд нөгөө баяжуулаад эсрэг харилцагчаа ингээд аюул сайн анхаарад одоо ингээд авах юм бол таны энэ хараа бүх юм дээр чинь за окей гэж хэлж байгаа байхгүй энэ дээр харагдаж байна хараа та ингээд энэ хүзрийг сонгосон хүмүүс энэ аяган дотор ингээд янз янзын зүйлүүд байгааз одоо байр авискол сургуулиас салахыг хүсэж байна. За юу гэдэг таны одоо бодож байгаа амжилтууд бүгд энэ аяган дотор байгаа та аавна гэд одоо энэ шийдтэн ингээд хэлж байгаа байхгүй тийм ийм гоё өмсгөл өмсөн нар сар мартай ийм шийдтэн ингээд танд бол бүх юм бэлэн байна гэж байгаа байхгүй. Гэтэл та бүх юм бэлэн байгаагаа харахгүйгээр одоо жишээ нь ингээд юм өмнөдө зэгцэлэхгүй болвол эдгээр зүйлийнхаа гарцыг одоо олж харахгүй гэсэн үг. Тэгэхээр эхнээс нь дахиад юмаа зэгцлээд ирэх юм бол танд шин санаа, шин бүх юм тодорч гарч ирээд тантай одоо магадгүй энэтэй танд туслах энэ хүн бас ингэж таны эргэн тойронд таны хийж байгаа үйлчлийг хараад гарч ирэх боломжтой харагдаж байна. За тэгээд хамгийн сүүлд нь энэ хараа одоо амжилт те энэ нас нэлээд гоё хүзэр ахгүй юу. Тэгэхээр та хамгийн сүүлд одоо хийсэн бүтээсэн бүхнийхээ одоо үр шимийг
энэ 3 сард одоо амсахад бүрэн бэлэн байна тий энэ хөрснөөс заяа энэ хөрснөөс юм одоо ингээд юм ямар ч үндэс энтергүй ингээд мод ингээд тэг имчлэгдээд ингээд цэцэг ингээд ургаад ингээд бусад одоо амтан энтнэрт өгөөж байгаа байхгүй тий нар маш их гоёор ингээд гарч ирж ингээд тусч байна. Тэгэхээр таны ажил энэ 3 сард бол бүтнэ гэж байна. Нөгөө тайгуур хараа таны сонгосон өдөр чинь өөрөө хараа бас газар мохоттой одоо ингээд 3D ертөнцийн мөнгө одоо эд баялаг одоо юу байдэн те 3D ертөнцид бид нар эд баялаг хөрөнгө мөнгө одоо тийм одоо ингээд бүхий л одоо зөвлөлүүдийг ингэж бид нар цуглуулж хурааж ингэж тэрэгээрээ бид нар амьдарч идэг штэ. Яг тэр мах бодийн хүзэр ахгүй юу. Тэгээд хараа нэгийн зоос гарч ирж байна. Танд бол ингэж шин санаа, шин бүхэн ирэх боломжтой тий. Ийм гоё ингээд энэ охин юмч бас ингээд баяртаагаар хүссэн юм аваад инээж байгааз тэгэхээр иймэрхүү гоё хандлага гарч ирж байна. За одоо ингээд юу би нэг юм ингээд хэлэхэд ерөнхий энергийг харж байгаа шүү. Тэрнээс биш одоо та тийм хүнтэй очиж уулзвал энэ бүтэн тэр хүнтэй очиж уулзвал энэ бүтэн гэсэн тийм бол мэрэг бол биш. Ерөнхий энерги чинь таны өөрөө чинь энерги болон бусадад өгж байгаа энерги нь ямар хуу чиг хандлагатай байх юм бэ гэдэг нь энэ цай гарч ирлээ тий. Тэгэхээр яг энэний дагуу ядаж одоо хийж байгаа юмаа өөрийнхөө одоо сэтгэл санааг бусдыг татах одоо тэр өвдөс энтрээ гой жоохон ингээд шинчлээд ингээд өгөөрэй. Тэгэх юм бол бас таны ирээдүйн ингээд зохицуулагтад явах бүрэн боломжтой харагдаж байна. Энэ мэргээр бол за ингээд нэгдүгээр хүзрийг сонгосон хүмүүстээ амжилт хүсье. Ажил үйлс нь бүтэмжтэй тий баялаг үргэлж танд дэлгэрэх болтугай. За хоёрдугаар хүзрийг сонгосон энэ хүзрийг сонгосон хүмүүс маань мэргэндээ тавтай морил. За энэ юу хоёрдугаар хүзрийг сонгосон хүмүүс маань бас нэлээд одоо олон зүйл дээр тий энэ харагдаж байна. Энэ аягаан дотор бас л нэлээд олон ингээд зүйлүүд байгааз маш их олон зүйлийг одоо бодож төлөвлөж байгаа зэрэг хийж байгаа тийм хүмүүсээ нэлээд ажилсаг хүмүүс байгаа бололтой. Энэ мэргийг үзэж байгаа хүмүүс бол бүхий л зүйлгээ бодож байгаа заяа. Бүхий л зүйл таны бодож байгаа яг тэр зүйлийг энэ 3 сард одоо бүтгэн үү гэдгийг дээр хэдүүлээ үзье заяа. Энэ маш олон зүйлийг бодож байгаа юм байна. За тийм юм гэд би нууршаад ах ямар ч шаардлагагүй байна. Энэ үзрийг сонгосон хүмүүс ерөөсөө л энэ таны үзэр зарим зүйлүүдийг ингээд бүр нэг дор ингээд хийх гээд ингээд айгүй хичээж байгаа хүн байна. Тэгээ дээрэс нь та ингээд бусадтай айгүй одоо нөө яриа өрөө хийцэн тийм байна. За тэгээд зарим нэг зүйлүүдээс эндээс зарим нэг одоо олон зүйлийг гэж байгаа шүү дээ. Энэ 2-3 давхар ингээд ажил хийгээд тэгэнгүүт эхнээсээ ахуулаад ингээд яриа өрөөгөө хийгээд та ингээд эхнээс нь ахуулаад ингээд биелүүлээ явж байгаа юм байна. Тэгээ одоо юм гэдэг чинь нэгдэх нь 2 дахь нь 3 дахь нь гэж явж байдаг шүү дээ. Тэгэхээр та ингээд нэгдэх гараагаа эхэлсэн явж байгаа юм байна. Тэгээд ингээд одоо энэ хүзрэн дээр харагдчихэв. Нэгдэх гараагаа эхлээ ялчихсан ингээд явж байна. Энэ үзрэн дээр бол та бусдыг ингээд одоо яриа өөрөө хийгээд найраад ингээд явж байгаа байхгүй юу. За тэгээд ерөнхий таны ажил чинь бодож санаж байгаа юмнууд чинь ерөнхийдөө бүтэж яваа юм байна. За тэгтэл анхаарах зүйл нь маань юу вэ гэхээр энэ хараа та нэг л одоо энэ 3 сарын хугацаанд хүнд мөнгө зээлүүлэх хэм бол тэр хүн чинь айгу масктай хүн биш үү. 2-р 3-р зүрх ажлууд чинь ер нь бүтгэд тэр эмхтэй хүн байж болно. Айгу маск зүйсэн эмхтэй хүн байна. Нэг бол та гэр бүлийн санхүү рүүгээ одоо жишээ нь их мөнгө хийх ч юм уу тэгэх юм бол таны нөгөө ажил чинь бүтэхгүй. Яагаад тэгэхээр нөгөө гэр бүлийн нөгөө санхүүдаа хөрөнгө оруулалт хийчихлээр яг нөгөө албаны ажилт чинь нөгөө хөрөнгө нэмж орж ирэх магадлал муу болчихж байгаа байхгүй. Тэгэхээр дараагийн ажил чинь ерөөхдөө бүтэмжгүй болно. Нэг бол хүнд мөнгө зээлүүлэх юм бол тэр хүн чинь айгүй маск зөөсөн худалч хүн байна. Тийм болохоор тэр хүнтэй хүнд мөнгөө бити өгөөрэй. Тийм бас нэг юм одоо хайр дурлалын асуудлаар ч юм уу ингээд нөгөө хүнд бас нэг төр мөнгө зээлүүлээд буцаагаад авдаг ч юм уу. Эсвэл тэр
одоо нэг эмэгтэй хүнд хөрөнгө оруулдаг ч юм уу тий. Одоо юу гэдэг нэг юм сургууль соёлын мөнгөний төлж мөлдөг ч юм уу. Нэг л тийм уруу татагдах нэг процесс гарч ирэх гэдэг мөнгөний чинь гарах гад нэг тийм уруу татагдах процесс гарч ирээд байна. Энэ дээр сайн анхаар гэж байна. Сайн бод гэж байгаа байхгүй энэ энэ үзэр гарч ирж байна. Сайн бод. Тэгэхээр та ер нь бол ойрын 3 сард бол мөнгө битгий гадагш нь гаргаарай. Тэр хүмүүс ч буцаж бол мөнгө өгөхгүй шүү. Хэрвээ та сайн бодох юм бол 2 дахь 3 дахь 4 дахь 5 дахь гэдэг эдгээр олон ажлууд чинь бүгдөө бүтэх бүрэн боломжтой харагдаж байна. Хараа хамгийн доотлын игнэн дээр те хэр бүтэмжтэй байх нь вэ гэдэг ингээ харсан чинь хамгийн доотлын игнэний энэ хүзрүүд хараа та ингээ бүр хүссэн зүйлээ аваад амар аз жаргалтай юм байж байгаа байхгүй юу? Амжилтанд хүрсэн байгаа байхгүй юу? Тэ таны хүссэн одоо энэ дээр бүх айгүй олон талын хүмүүс айгүй олон юм хүсэж одоо бизнес одоо уулзалт гэрээ юу гэдэг зээл тусламж одоо хөрөнгө оруулалт интермер гэл бүх юм байж байгаа байхгүй юу? Хамгийн гол нь энэ эдгээр зүйлээр анхаарах ганц зүйл нь юу вэ? Буруу маск зүүсэн хүндээ хөрөнгө оруулж болохгүй. Маск зүүсэн тийм хүн байна. Энэ эмэгтэй хүн байж магадгүй. Тэр таныг айгүйх залжаан аргаар ингээд заллаад дараагийн чинь зүйлийг бас жоохон бодоолох гэдэг магадгүй. Тэгээ хэрвээ та тэрэн дээр айгүй сайн анхаарад өгөх юм бол толгоогоо сайн ажиллуулж чадах юм бол та ингээд амжилт айгүй гоё энэ 3 сард айгүйх амжилт авах бүрэн боломжтой. Тэгээ хараа энэ дээр болохоор хараа таны хайгаад байсан зүйлээ та олцсон юм байна. Бодож исэн таны наад яг толгоон дотор чинь бодож байгаа зүйл бол зөв шүү. Яагаад тэгэхээр хараа та өмнө нь би одоо яаж хийх вэ? Энийг юу яаж хийвэл болох вэ? Нэг ингээ хийчдэг юм бэлүү гэд нэг тийм гарц олсон байгаа байхгүй энэ хараа хүн нэг уучлаарай натурсан маа. Энэ хүн ингээд нэг энэ шидтэй ингээ гарц хайгаа явж байгаа байхгүй. Яавал зүв байна вэ? Гэт ингээд нөө юуны хадны мухар дээр ирсэн ингээд гэрэл асаацсан. Яавал зүв байна вэ гэд ингээд хайж байгаа байхгүй. Гэтэл та тэр хайж байгаа зүйлээ аль хэзээ олчиж таны бодож байгаа тэр зүйлээ хийгээрэй. Тэр чинь зөв шүү. Хамгийн гол нь хөрөнгө битээ гаргаараа маск зүүсэн хүмүүс таны эргэн тойронд байна шүү. Сайн бодоорой гэж байна. За энэ үзэр маань ерөөхдөө хараа маш ирч хүчтэй юм хараа. Маш ирч хүчтэй бүх юм авцсан инээцэл сууж байгаа юм. Ийм үзрэх танд ийм боломж хараа айгүй их байна. Яагаад ингэ буруу харсан бэ гэхээр таны боломж чинь арай болоог байгаа байхгүй юу? Энэ 3 сард та ажлаа дуустал хийгээгүй байна тий. Та юмаа дуустал хийгээгүй байна. Таны хүссэн юм чи хүрээгүй байна. Хүрчих юм бол та ийм гоё энерги байгаад байна. Таныг ирээдүйд ийм гоё энерги дуудаад байна тий. Эдгээр зүйлүүдийг анхаарчих юм бол магадгүй энэ гоё зүйл тань дээр бий болж гарч ирнэ гэж байгаа байхгүй юу? Тийм болохоор та маань одоо тий энэ мэргийг үтсэн хүмүүс маань одоо юу бодсон сансан юм чинь биелэн шүү, бүтгэл шүү, бүх юм өстой окей биш шүү. Тэгэхдээ анхаарах нэг зүйл нь маск зүүсэн хүмүүсээс хол агаараа одоо 100 цэнгэлээс тэг нэмээ хэлэхэд бол жоохон 100 цэнгэлээс жоохон хол агаараа хүнд хуурдагдах юм. Сайн бодоорой гэж. Толгоогоороо логик сэтгэлээрээ зүрх сэтгэлээрээ биш зэ. Толгоогоороо сайн бодоорой. За тэгээд дээрэс нь танд амжилтын үзэр гарч байна. Мөн л адилхан хараа 3D ертөнцийн одоо мөнгө санхүү, эд баялаг одоо бидний хурааж байгаа хөрөнгөтэй холбоотой хамгийн дээд хүзэр гэхгүй. Тэгээ ийм гоё хүзэр гарч байна. Таныг амжилт яалтчгүй 3 сард бол хүлээж авах нь таны үд хаалгыг амжилт одоо тосж гин тий. Тэгээд магадгүй энэ 3 сард одоо ингээд магадгүйч гэж одоо ер нь 3 сард та энэ ирээдүйг 4-5 жилийн дараа болох тэр мундаг одоо зүйлийнхаа эхлэлийг бас ингээд тавьж бас болж байна. За ингээд 2 дугаар өдөр сонгосон хүмүүстэй одоо амжилт хүсье. Тэгээд эд баялаг таад маань цаглашгүй гэхээр ундран орж ирэх болтугай. За нөгөөдөөр миний энергийг авах гэхийн ухаанаар хандна шүү. Ерөнхийн энергийг харж байгаа болохоос ш одоо яг нэг тийм та ингээ хичүүл ингэж шүү, ингээ хичүүл ингэж шүү гэсэн юм бол байхгүй. Тийм болохоор та нар маань авах гэхийн ухаанаар хандаж үзээрэй. За баярлалаа. Баяртай. 3 дугаар өдрийг сонгосон хүмүүс маань
Мэргэндээ тавтай морилно. Гэт айгүй их сэтгэл хөдлөж байгаагаа илэрхийлж чадахгүй ч магадгүй. Өмнө нь хүмүүс бас нөгөө шар ус босч байгаа сэтгэл хөдлөлөө илэрхийлгээд бас нэг жоохон загинсан. Гэхдээ яг ингээд өмнө энэ хүзрийг ингээд дэлгэхээр бүр үнэхээр л гайхалтай харагдаж байна уу? Манифест хийгээд те ингээд миний ажилгүй үлс бүтэн би өстой айгүй мундаг байна. Би чадна гэд өөрийгөө зоригжуулж байгаа юм байна. Сан карт байна, шийдтэн карт байна. Тэгээд дээрэс нь та ажиллаа их маш их урагшилж байна. Өмнөө гарч ирсэн одоо тийм ямар нэгэн саад утгарыг та гიშгэлж чадчихжээ тийм морь унцсан ингээд хэрэггүй байгаа ингээ хүмүүсийг ингээд дэлсээд ингээд явчихж байгаа байхгүй. За тэгээд анхаарах зүйл баг байхгүй гэж байна. Яа тэгэхээр хараа саан карт дахиад гарч ирнэ. Хараа 2 саан карт. За анхаарах зүйл ер нь байхгүй дээ. Таны талд ингээд бүх хүмүүс зогсож байна. Таны ард чинь ингээд дэмжиж байна. Хэвээ айгүй их ингээд дэмжиж шүү гэдэг тийж дахиад шийдтэн картанаараа 2 шийдтэн карт гарсан. Та ид шийд гэж юм байдаг бол түүнд итгээ те өвгт эцтэй итгээ те одоо энэ 3D 4D 5D гэдэг энэ бүх ертөнцүүдэд итгээ та бол үнэхээр одоо тий зөв замаар явж байна. Танд анхаарах зүйл бол байхгүй байна гэж байна. За эсвэл болвол нөгөө талаас ингээ харахад бол таны гэр бүлийн хүмүүс танд айгүй их тус олноо тий өвгдээд чинь танд айгүй их тус олноо. Тэгээ чидийн зүйлүүд танаас их тус олноо тий гэж бас нөгөө талаас бас их харагдаж байна. За тэгээд энэ хараа ажил үйлс маань хэр бүтэмжтэй байх нь вэ гэдэг энэ 3 дугаар игнэний хүзрийг ингээд ерөнхий 3 сарын энергийг харсан чинь та ингээ хараа айгу мундаг юм хаан хүн шиг ингээд бусдыг ингээл юу ажил одоо энэ хүзрийг үзэж байгаа хүмүүс те ямар ч сэдвэр байж болно. Та энэ хүзрийг үзэж байгаа хүн та яг зөв хүзрөө сонгосон байна. Энэ яг таны хүзрөө та юу бодож байна те ямар бизнес хийх чинь тэр чинь яг бүтэн энэ 3 сард заяа бүр яг бүтэн би бол бүтэдгүй маа гэхэд эхлэн айгүй гоё сайхнаар тавигдана. Та өөр айгүй өөдрөг мундаг хүн байж штэ. Ирч хүчтэй хүн байгаа байхгүй. Тэгээ хараа та ийм мундаг хаан хүн байгаа байхгүй юу? Та ийм мундаг хүн байна. Тэгээл хараа ингээд одоо юмаа аль хэзээ болгочихсон тий ингээд 3 сарын дараа аль хэзээ болгоцсон ингээ одоо энэ цаанагаа хүүхдүүд ингээд юу хийж байгааг харж байгаа. Юмаа хийсэн юмны чи өгөөж хэр ах нэ гэж хараа сууж байгаа. Тийм гой хүзэр байгаа байхгүй. Тэгээд та найз нөхдийн уулзалт одоо ажил төрлийн уулзалт одоо юу гэдэг те бүх юм чинь бүтэмжтэй сайхан болсон ингээ магадгүй баяр наадам хийгээд ингээ байж ах бүрэн боломжтой юм гоё энерги ирээдүйд харагдаж байна. За тэгээ мэдээж бас маш нөө хэрсэн ухаан те одоо бас ингээд айгүй их юм бодож төлөвлөсөн зүйлүүд цаашдаас харагдаж байна. За ерөнхий уншлага байгаа шүү. Тэгээ ерөнхий энергийн уншлага таны бодож байгаа ажил те хийж байгаа хийх гэж байгаа ажил чинь хэр энергитэй байна гэдгийг харж байгаа. За энэ хараа одоо бас санаартан гарч байна. Таны өвгтэйц чинь тийм энэ дээр л ерөөсөө ич хидийн гэдэг аахгүй. Ич хидийн гэдэг чинь бидний өвгтэйц сахиусан тэнгэрүүд аахгүй. Тэр хүмүүс чинь биднэрт ич хид хийж биднэрт тусалдаг. Тэрнээс 3D ертөнцид бол бид нар өөрсдөө хөдөлмөрлөж мөнгө олдог. Гэтэл одоо хажуунаас чинь та өөрөө хөдөлмөрлөлийн хажуугаар тий таны дээд удам содрог өвгтэйц сүйд чинь таны дээрээс харж байгаа бүх юм болно миний хөө миний охин тий бүх юм болно битээ санаа зов энэ ирч хүчээрээ зүтгээд байгаарэ гэдэг тийм гоё мессеж ирээд байгаа болов гэж надад мэдрэгдэж байна. За тэгээд миний энэ хүмүүргийг та нар маань авах гээхийн ухаанаар хандан үзээрэй. Өнөөдөр энэ 3 дахь мэрэг бол маш гоё өөдрөг бас ингээд өөртөө бас айгу тийм гоё ирч хүч авчлаа тий. Тийм болохоор та нар маань бас миний мэргийг авах гээхийн ухаанаар хандан үзээрэй. За тэгээд анхаарал тавьсанд маш их баярлалаа. Тэгээ намайг дагж байгаа миний одоо энэ мэрэгчлээд байгаа стайлч гэдэг юм уу те миний энэ хоббиг бас ингээд дэмжиж байгаа та нарт маш их баярлалаа. Та нарт одоо эд баялаг тий ундраншгүй их цаглшгүй ихээр та нарт орж ирэх болтугай. За сайн сайхан бүхнийг хүсэн өрөө ёо. Баяртай.